өнөөдөр бас Ус аймгийн боловсролын түүхэнд бас сургууль цэцэрлэгийн шинэ хөлийн застав дээр анхудаага боршоо бомтон дээр сургууль цэцэрлэг байгуулж байгаа. Туйлын баяртай байна. За энэ ажил маань бас бид нар дэлхийн иргэн хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн жил засаг дарагтаа бас үзэглэх гэрээ анх ихснээс өнөөдөр ингээд бүтээн байгуулалт хүүхдээ хүлээж авахд бэлэн болсон байна. За энэ сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа бол маш олон байгууллагын хамтын ажиллагааны үр дүнд өнөөдөр хийгдэж байна. За хаан банкны санхүүжил дээр, за Нүүбийн хүн амын сан, за тэгээ хөлийн 0245-ийн бие бүрэлдэхүүнтэй, за мөн боловсрол шинжилгээний яам, боловсролын газар, за бусад холбогдох газрууд ингээд явж байна. За мэдээ сургуулийн үйл ажиллагаа хамгийн онцлог байх ёстой. Хөтөлбөрөөр бол үндсэндээ бид нар аслагдсан болно хил хамгаалах, за гайлын ажил болно. Хамгаалт багийн малчдын хүүхдүүдийн энэ сургуулийн үйл ажиллагаа хөтөлбөрөөр илүү бид нар чанаржуулах хөтөлбөрийн үр дүн гаргах ажлыг зохион байгуулж хийгдэнэ. За хамгаалт баг дээр зохион байгуулж байгаа сургууль цэцэрлэгийн сургуулийн үндсэн гол үйл ажиллагаа бол мэдээж холимог бүлгийн шинжилсэн хөтөлбөрүүдээр холимог бүлэг орж ирнэ. За мөн өргөжлүүлээд Ус аймаг дэлхийн иргэн хөтөлбөрийн хүрээнд PISA олон улсын шалгалтын үр дүнд буюу бүтэц сэтгэлгээ хөгжүүлэх тэр чиглэл рүү илүү энэ шинэ сургуулийн хөтөлбөрийг бид нар байгуулах багш хөгжлийн хүүхдийн хөгжийн төвүүдийг бол нэлээд байгуулж байгаа нь энэ онцлог гэж бас хэлэхэд хэрэгтэй. Мэдээж дараагийн нэг зүйл нь бол багшлах боловсон хүчин байна. Ерөнхийдөө Ус аймгийн хэмжээнд сонгон шалруулалтаар үнэхээр сайн багш нар энэ баг сургуульд орж ирж ажиллаж байгаа бол энэ сургууль цаашдаа үр дүнтэй явхад бол үнэхээр түлхэц болно гэдгийг бас бид нар харж байна. За нэгэнт бид нар сургуулийн үйл ажиллагаа доктортой явуулахын тулд сонгон шалруулалтаар ирж байгаа. За 3 жилийн хугацаатай ажиллахаар гэрээ хийгдэж, за энд маань ингээд доктортой ажиллаж байна. За гайлын байгууллагатайгаа хамтраад орон байраар шийднэ. За бусад хил хамгаалах газрынхаа багчийн гэр бүлийг бас ажлаар хангах үүснээр энэ дээр бас бусад үйл ажиллагаанд хамтраад ажиллаж байна.